Үзэгч та бүхэндээ мисс нэвтрүүлгийн гадаад мэдээний буланг танилцуулъя. Японы Weekly Charted Карагийн шилдэг дууны DVD 7 оногт 132 мянган хувь борлогдож 1-р байрыг эзэллээ. Энэ бол Солонгосын Кара хамтлагийн хувьд бас нэгэн рекордыг эвдсэн явдал юм. Кара энэхүү амжилтаараа амжилтанд хүрсэн гадаадын хамгийн анхны октийн хамтлаг болж байгаа юм. Нэмж хэлэхэд Кара энэхүү Японы чартад 1999 оноос хойш анх байгуулагдсан цагаас эхлэн 27 оногт 1-р байранд орсон анхны гадаад октийн хамтлаг хүртэл болж ирсэн юм. Солонгосын R&B дуучин хийсэн шинэ альбомоо 3-р сарын 15-нд буюу өнөөдөр худалдаанд гарах гэж байна. Түүний агентлагийн мэдэгдснээр тэрээр өөрөө үгийг нь бичиж хөгжмийн зохион мөн өөрөө продюсерлсон гэв. Энэхүү шинэ альбом нь төрөл бүрийн хөгжим орсон ба үүн дундаа уянгийн R&B, dance, rock дуунууд хүртэл орсон байна. Та бүхэн түүний шинэ цомгийг худалдан авч сонсоорой. Солонгосын хөгжмийн шилдэгүүдийг шалгаруулдаг KBS-ийн Music Bank-д Big Bang хамтлагийн Tonight цааш нуран бүтээл нь 2-7 өдрийн турш тэргүүлж байгаа бөгөөд өнгөрсөн 7 өдөрөөс эхлэн хөгжмийн шоунуудаас 5 ялалтыг авсан байна. K-pop Music Chart-д дуучин IU Story Only I Didn't Know дугаараа чартын 1-р байрыг эзэлсээр байна. IU 2 өөр дугаараа сүүлийн 5-7 өдрийн чартыг тэргүүлж байгаа юм байна. Харин 2-р байранд Lithium You are the best of my life дугаараа эзэлсэн байна. Big Bang-ийн Tonight дуу TV-ийн шоу интернетэд чартад тэргүүлж байгаа боловч K-pop Music Chart-д төрүүлэхин тулд бас нилээд их хөдөлмөрлөх нэ. Kim Hyo-joon 1 minute 1 second дугаараа чартын ихний 10-т багтлаа. Тэрээр нилээд удаан хугацаанд топ 10-т ороогүй гэнэ. Японд болсон аймшигтай газар хөдлөлт цунамийн дараа Katy Perry Twitter дээрээ 3-р сарын 13-ны өглөө хүмүүс Японд туслахаар хандив үхийг урайлсан байна. Мөн итгээд сонин зүйлийг үргэлж сэтдэг Lady Gaga Японд болсон аймшигтай газар хөдлөлт цунамид нэрвэгцэн ард иргэдэд туслахаар бугуйвч хүртэл худалдаанд гаргаад байгаа. Spice Girls-ийн ex-дуучин Victoria Beckham 3 хүүгийнхээ дараа хөөрхөн охинтой болохын тодорхой боллоо. Victoria болон түүний хүл бөмбөгч нөхөр David Beckham нар тэдний 4-р хүүхэд нь охин гэдгийг мэдсэн байна. Тэр хоёр сайхан хүртэл одоо гарах хүүхэд нь ямар хүүстэйг мэдэхгүй байсан ба Victoria өнгөрсөн 2 сард хүүхэд нь эрэгтэй эмэгтэй аль ч байсан баяртай байх болно гэж мэдэгдэж байсан юм.